Ванны лифт. Халуун ус уур хүний биеийн ядаргааг тайлж, биеийг амраадаг сайн талтай. Мөн халуун усанд орох нь маш сайн эмчилгээ болдог гэдгийг мэргэжилтнүүд судалгаагаар хүлээн зөвшөөрдөг. Тэр тусмаа тайвшруулах хөөстэй халуун устай ванн арьсыг зөөллөж, биеийг амраан, стресс ядаргаанаас багч чадхуй салгадаг. Хэн нэгний туслалцаа дэмжлэггүйгээр усанд орох ректусын санал болгож байгаа бүтээгдэхүүнийг танилцуулъя. Англи улсын Bellavita брендийн ванны лифт нь ямар нэгэн хүндрэлгүйгээр тааламжтай байдлаар усанд орох бүх нөхцөлийг танд бүрдүүлж өгөхөөс гадна 100% сэтгэл ханамжийг бий болгох юм. Bellavita лифт нь хүний биеийн онцлогт тохирсон дизайнтай бөгөөд гэрийн нөхцөл тохирсон хэмжээ болон өнгө үзэмжтэй юм. 48 см хүртэл өндөрсгөх боломжтой лифт нь ямар ч баанд ороход төв гүчрүүлэхгүй. Мөн бааны удирдлага нь маш хөнгөн бөгөөд их богинохон хугацаанд цэнэгэлдэг. Цахилгаан хүчидлийн хувьд уснаас бүрэн хамгаалагдсан байдаг. Bellavita лифт суусан үедээ газраас 6 см, харин 50 хүртэлх хэмийн налуутай хөдөлгөөн хийдгээрээ бусдаас онцлог давуу талтай юм. Түүнчлэн 140 кг хүртэлх жингийн даацтай юм. Лифтийг угсрах болон хэрэглэхэд маш хялбар төдийгүй аюулгүй талын бүхий л нөхцөлийг хангасан зориултын төхөөрөмж юм.